2 жил гаруй хугацаа өнгөрч байна. Өнгөрсөн хугацаанд 13,000 гаруй зам тээврийн осол зурчил 6.8 тэрбум төгрөгийн нөхөнд олгуурыг олгожээ. Тэгвэл энэ даатгалын тогтолцоог илүү боловсронгуй болгож жолооч нарт хялбар үйлчилгээг үзүүлэхээр ухаалаг цахим системийг нэвтрүүллээ. Албан журмын даатгагчдын холбооноос жолоочийн даатгалын мэдээллийн сан бүрдүүлсэн байна. Энэ сан үндэсний дата төвөөр дамжуулан зам тээврийн яам, замын цагдаагийн газар, авто тээврийн үндэсний төв зэрэг төрийн байгууллагууд болон жолоочийн даатгалын үйлчилгээ үзүүлж байгаа бүх даатгалын компаниуд, даатгалын зуучлагчид болон банкуд мөн даатгалын хохирол үнэлгч компаниудтай холбогдсон сүлжээ юм байна. Мөн Монгол улсын бүх тээврийн хэрэгслийн өмчлөгч жолооч нарын мэдээллийг багтаасан байна. Тэгвэл энэ мэдээллийг ухаалаг утасны авторцоо аппликейшнд байршуулсан байна. Энэ аппликейшнийг жолооч нар интернетгүй орчинд ашиглах боломжтой юм байна. Өөрийнхөө даатгалыг улсын дугаар, машиныхаа улсын дугаарыг хийгээд тэгээ даатгалынхаа хугацааг хизээд дуусгах бай. Тэгээ зөв орж өг гэдэг мэдээллийг авах боломжтой. А явандаа болохоор бид нэр тухайн хэрэглэгч маань тэгж дахин лавлахгүйгээр хийгээд оронгууд улсын дугаараа хийгэнгүүт цаана автоматар бүртгэгдээд notification буюу нэг мэдэгдэл ирдэг те. Таны даатгалын хугацаа сарын дараа дуусах нь шүү гэд мэдэгдэл утсанд нь автоматар ирдэг. Юуны 9 сарын байдлаар туссанд 35,000 гаруй гэрээний мэдээлэл бүртгэгдсэн байна. Мөн дээрх хугацаанд 13,000 гаруй зам тээврийн осол зөрчлийн хохирогчдод 6.8 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн олгсон байна. Харин даатгуулагч хохирлоо барагдуул чадаагүй гэх гомдол маш цөөн тоогоор бүртгэгдсэн. Үүний шалтгааныг албаны хүн ингэж тайлбарлаж байна. Тээврийн хэрэгсэл барьж байгаа хүмүүс маань өөрөө даатгалгүй. А гэтэл тээврийн хэрэгсэл нь даатгалтай. Өөр хүний нэр дээр даатгалтай байх жишээтэй. А ийм тохиолдолдоор даатгагч маань энэ хохирлыг бид олох ёсгүй гэх бас тийм эрх байна. Иргэд ингэж өөрсдийн даатгалын тухайн мэдээллийг гар утснаас авах боломжтой олсноор даатгалын компаниудын үйл ажиллагаанд хяналт тавих боломж нэгдлээ гэж албан журмын даатгагчдын холбооныхан үзэж байна. Даатгалын компаниуд жолоочийн даатгалын гэрээ хийгдсэн даруйд энэ гэрээний тухайн мэдээллийг мэдээллийн санд оруулах ёстой. Хэрвээ даатгалын компани гэрээний мэдээллийг оруулаагүй байвал зам тээврийн осол зөрчил гарсан тохиолдолд тухайн жолооч даатгалгүй замын хөдөлгөөнд оролцож байсан тооцогддөг юм байна. Иймээс жолооч даатгуулагч нар даатгалын тухайн мэдээллийг хянаж үзснээр өөрийгөө санхүүгийн эрсдлээс хамгаалаад зогсохгүй даатгалын компаниудын үйл ажиллагааг боловсронгуй болгоход хувь нэмрээ оруулж байгаа гэж мөнтий тайлбарлаж байна.